Улс орны яг энэ цаг үеийн нөхцөл байдал бас манай хувьд ч бас тийм амаргүй байна те. Бид нар бас энэ төсвийн үед ч одоо боломж томс төсвийн одоо хүндлийн горомж хийсэн байж байгаа энэ цаг үед бол бид нар бас илүү их одоо улсын хөрлийн гишүүнийхээ хувьд бас санаачлаг гаргах одоо шаардлагатай юм байна гэж үзсэн. Тэгээд энэ чимэлхийн ажилчдыг бол бас ингэж мэрэгшүүлэх хэрэгтэй юм байна. Дээрээс нь олон улсын одоо сайн туршлагыг бол нэвтрүүлэх хэрэгтэй байна. Суралцах хэрэгтэй юм байна гэд ингэсэн байж байгаа. Гэсэн манай Сэлэнг бол бас их тийм онцгой одоо аймаг байгаа. Сэлэнг аймаг яг энэ чимэлхийн албан хаагчдыг одоо бас төлөвхөн одоо хамруулах хэрэгтэй юм байна гэж бодож байгаа. Ягаад гэж нэг ихэр Сэлэнг аймаг бол одоо хөлийн бондтой тий олон улсын ажилчдын өөрийн бас тийм чухал төсөв гэж байгаа. За дээрээс нь газар захиралгийн одоо бүс байгаа. Урсаа 300 мянган хүний одоо тий бүсийн хэрэглээний 60% бол бас ингэ хангаж байгаа юм аймаг байна. Тэр нь жилдээ манайх 130-аас 200 орчим хүн гадаад ирсэн бол хамгийн их. Сүүлийн 2 жил гарын хугацаанд бол бас ковид цагт холбоотой их байдлаар хүмүүс бас хөдөлмөрийн зөвлөлтөөр дандаа онлайн хэлбэрээр явагдсан байна. Бидний хийх сервис зөвлөлт бас санаачилж одоо энэ хэрэгжүүлэх болсон бас салбарын нэг ажилтай хүмүүс бас найз хэлий. Сонгож шалгуулдаг нийлдэхгүй. Тэгэхээр бас их тод одоо тэнд хэлснээр заавал хүмүүний танилцах хүүгээр одоо ингэдэг тавьж шаардлагуудыг тавиад бас харилцан ялцаад энэ нь зорлох хэрэгтэй. Зарим үед бид үндсэнхэн хамаасаа гадна олон улсын зам дагуух арт иргэдэд үйлчлэх ийм шаардлага гардаг. Өнөр улс орчны энэ санаачлагыг бол би маш их баяртайгаар хүлээж авч байгаа. Яагаад гэвэл биднэрт бол энэ эмнэлгийн мэдрэгчлэн гэдэг бол ер нь татан сургалт гэдэг бол маш чухал. Бид нэ одоо ингээд цаг үе дэге нийлүүлээд 2-3 жил тутамд мэдрэгчлээ дэвшлүүлэх 2-3 жил тутамд бидний эмчилгээний стандарт эмийн хэрэглээ гэдэг маань тодорхой хугацаа болгон шинжилгээдэж гарч байгаа учраас бид нар цаг үетэй бас хүл нийлүүлэгч нэ бид нар сумын анхан шатны цуламж үйлчлэгийг үзүүлж байгаа ч гэсэн арт иргэдтэй чанартай цуламж үйлчлэгийг үзүүлэхийн тулд цаг үетэйг нийлүүлсэн тодорхой сургалтанд хамрах зайлшгүй шаардлагатай учраас энэ бие ажлыг маш их дэмжиж талхалтаар хүлээж авч байгаа.